Сурагчид өвлийн хүйтэнд нүхэн жаргалд бие засаж тохимуутой орчинд хичээлдэг үе ард хоцрогно. За учир нь улсын хэмжээнд цэцэрлэг дотор байрны 819 нүхэн жаргал шаарлаг хангасан за тохиолог ариун цэврийн байгууламжаар солих ажил хэрэгжиж эхлээд байна. Улсын хурлаас томилогдсон ажлын эсгийн гишүүд энэ удаад Дундгуй аймгийн зарим суманд ажиллаж ажлын явцтай танилцсан байна. Сумдын сургуулиудыг шаардлага хангасан ариун цэврийн байгууламжтай болох хүрээнд их нээлжийн 16 сумын 195 байрлагад ажлыг нэхлүүлжээ. Тухайлбал Дундгуй аймгийн Дэлгэр Хангас сумын сургууль дотор байрны ариун цэврийн байгууламж бүрэн ашиглалтанд ороход хойрцсон байна. Ер нь манайх нөгөө нэг хичээлийн нэг 3 байртай. 1-р байр мөн дотор 2019 онд ашиглалтанд орсон учраас хайрцан гоног дотор нь ойлтой бүх юм шийдэгдсэн. Бусад сурагчдын маань бол дандаа ингээ гадаа нойлд бийцдэг байхгүй юу. Тэгэл өвөл тэнц нь хүүхдүүд юм бас гадаа орон шийн бийцэн ингээл бохир их заваа. Тэгэ цэвэрлэгдэж хүндрэлтэй. Бас хүүхдүүдсээ эвгүй орчинд байсан. Тэгэд энэ бол маш том одоо хэрэгцээтэй төсөл болж байгаа. 20-р зуунаас 21-р зуунд бидний одоо чирж авч орж ирсэн нэг хөшлийн хоцрогдол бол энэ модон чарлангийн асуудал ирсэн. Үндэ одоо өнөөдөр хөдөө орон нутагт байгаа хүүхдүүд 6 наснаас ахуулаад 12-р анги төгсөж байгаа хүүхдүүд өвлийн хүйтэнд яг гадаач орлонд ингээд бицдэг. Иннээс болж хүүхдүүд хичээлдээ дурггүй. За ялангуяа одоо 6 настай хүүхдүүдээ дотор байранд үлдэх аав ээжийн сэтгэл зовдөг тийм ээ. Энэ ажил шийдэгдсэний дараа дулаахан орчинд одоо хүний үндсэн эрхээ эдлэх ийм одоо боломж бүрдэж байгаа бас баяртай байна. Өнөөдөр гол нь одоо бид нар ганцхан одоо 0 шийдээгүй, болсон 0 шийдээгүй бид нар яг энэ одоо шугам шүлжээ яг стандарт таарсан ариун цэврийн одоо байгууламд ариун цэврийн бас өөрөө энэ бүгдийг бас ингээд шийдэж байгаа нь үнэхээр бас төвшөлттэй байгаа маа. Технологи бол их таалагдж байгаа. Мэдээж энэ нөх цэвдэггүй газар учраас нь септик технологи ашиглаад тэгээ гарч байгаа нөгөө саарл усаа хөрсөнд нь өрд нь шингээгээд тэгээ лаг шавар баг гардаг. За энэ технологи нь өөрөө буцаагаад нөгөө арчилгаа зардал багтай. Тэр утгаар бол бас технологийн бас том дэвшил болж байна. Байгаль орчин бас ээлтэй болж байна. Түмчлэн улсын хурлаас томилогдсон ажлын хэсэг Дундгуй аймгийн Эрдэнэ талаас сумд хийгдэж байгаа ажлын явцтай танилцлаа. Эрдэнэ талаас сумын ерөнхий боловсруулалтын сургууль 1100 гаруй сурагчтай 3 хичээлийн байр, 1 дотор байртай юм байна. Ажил удаашралтай байгаа хэдий ч эрх хөвлөдө багтааж шаардлага хангасан ариун цэврийн байгууламжтай болохоор ажиллаж байна гээ. Нэг жишээ дуртахад өнөөдөр энэ Эрдэнэ талаас сумын сургууль дээр 600 хүүхдийн дунд нэг 4 нүхэн жорлон, 300 хүүхдийн дунд нэг 2 нүхэн жорлон байх жишээ тий. Тэгэхээр энэ бүх асуудлыг бид нар шийдвэрлэхийн тулд 2021 оны төсвөөр бид төсөв боловсууллаа тийм ээ. Асуудлыг шийдвэрлэж чадсан боловч ажил удаашралтай байгаа нь харагдаж байна. Ажил байдлаа танилцсанараа бид нар шийдвэрлэгийг гаргаад ажлыг хурцгах ийм ажил хийгдэж байна. За ингэсний дараагаар бол манад одоо бусад 10 суманд дахиад энэ асуудал тогтолтой байгаа. Энийг бол бид нар бас богино хэмжээнд шийдвэрлэхийн тулд мэдээж улсын төсвийн хөрөнгө оруулалтуудыг харж байна. Сургуулиудыг стандартт нийцсэн ариун цэврийн байгууламжтай болгох ажилд Эрдэнэ төвлөрөөс 100 тэрбум төгрөгийн санхүүжилт гаргаж байна. Ажлыг чанартай хийж төсвийн хяналтаач сайн тавихад анхаарах хэрэгтэйг онцолж байна. Тэгэхээр энэ улсын төсвийн хөрөнгө байна уу? Эрдэнэ төвлөрөөр яг адилхан татвар төлөгчдийн мөнгө байгаа. Тийм учраас энэ их хурлын баг ягаад ийм том одоо бүрэлдэхүүнтэй ирж байна гэхээр энэ улсын төсвийн хууль одоо яаж хэрэгжиж байгаа юм? Энэ ажил хэр чанартай гүйцэтгэж байгаа гэдэг дээр ийм ажлын хэсэг гараад одоо ингээд ажиллаж байгаа маа. Иймхүү 330 гаруй сумын 220 мянган гаруй сурагч эрүүл 5 тухтай орчинд суралцах орчин нөхцөл бүрдэж эхлээд байна. Боловсрол шинжилгээ